Ер нь овоол сайн ажилласан байна л гэж энэ тайлангаас бол үзэхээр байна л да. Энэ богино хугацаанд одоо 6 удаа уралдаж, дөрөөнөөс 10 тогтоол гаргаж, холбогдох байгууллагуудад 77 албан тоот илгээж, 45 албан тоот холбогдох материалуудыг бусад газраас хүлээж авч ингээд одоо ажилласан ийм дүнтэй байна. Яг энэ ажлын хэсэг төр ороо байгуулаад хурлаас бол бид нэ боломжийн олгогдсон хуулийн эргэцүүн энэ боломжийн хавранд бол сайн ажилддаг л да. Тухайлхаа бол бид нэ хөгжлийн банкны асуудлаар одоо ажлын хэсэг байгуулахыг бид шаардаж байгаа. Ажлын хэсэг байгуулад бид нар шинэ 56 хоног өдөр шөнөгүй ажилласан. Ингээд төр ороо байгуулсан, төр ороо нэг жил ажиллаад одоо ингээд энэ шүүхийн асуудлууд нь явагдаж байна. Тэгээ хамгийн гол нь энэ шалгасан асуудлууд маань яг шалгах хавцад болоод ингээд ерөөсөө бүх процесс дунд нь хаягдаад орхигдоод нэг үгээр хэлэх юм бол дундуур нь гэмт этгээдүүд ял завшаад ингээд одоо зовчлуулаа суура зүлддэг нэг аюул гэм би. Тэгэхээр би юу гэж хэлэх гэж байна вөхөр зэрэг энэ нүүрсний хулгайтай холбоотой энэ асуудал бол бас л одоо ийм замаар л явхаар шинжтэй байгаа юм. Тийм учраас бол одоо дахиад шинээр яг энэ Эрдэнэс таван толгой орон нутгийн төрийн өмчтэй энэ таван толгойн компаниуд үүнийг тойрсон энэ нүүрсний хулгайтай холбоотой асуудлыг одоо онцгойлон анхаарч энд хяна шалгалтын төр ороо байгуулъя гэж ингэж үзэж байна шүү дээ. Тийм учраас энэ дээр их онцгой анхаарахгүй бол болохгүй. Гамбол гүшүүний ахалсан энэ төр ороо бол одоо үүргээ биелүүлсэн байна. Тодорхой асуудлуудыг бол одоо гаргаад ирсэн байна гэж ингэж үзэх гээд байна л да. Тэгээ тийм учраас энэ юутай холбоотой одоо сая хөгжлийн банкны асуудлаар ч гэсэн тийм л байна шүү дээ. Шүүхтэр очиод ингэж замхруулаад одоо тэгээд нэг эрх мэдэл эд хөрөнгө дараахан шиг нэг иймэрхүү юмнуудыг нь бол тэгээд одоо цааш нь түлхээд тэгээд энд л нь одоо зурчаад гардаг нөхдүүд нь бол ихэнх нь суграад одоо тэгээд зурчлуулаад гарцсан ийм л одоо дүнтэй байна. Тэгээд энэ нүүрсний хулгайтай холбоотой энэ асуудлыг бол одоо эцсийн хүртэл явж энийг одоо бүр нэг тодорхой болох хэрэгтэй. Тэгээ тийм учраас би төр орооны дараа гамбол гишүүнээс юу гэж асуух гээд байна вөхөр зэрэг саяхан одоо эдгээр сарын өмнө, хоёрхан сарын өмнө одоо яригдж байсан энэ улсад учирсан хохирлттай холбоотой 40 эдэн их найд төврэгний тухайн асуудал яригдсан. За таны сая одоо танилцуулган дээр гарч байгаа 6.9 сая тон нүүрс Хятад Монголын хил таны нэг тийш талаа хөл зүйд гарлаа. За хэрвэлх үү? За 30 гам болт гэж. Төр ороон дарга. За. За би Түр хороо бол би үүргээ гүйцэтгсэн гэж бол ойлгож байгаа. Түр хорооны байгуулагдаад засгийн газар шигсэн нүүрсний холбоотой холбоотой асуудал явуулаад бид нэр хяналтын ерөнхий сонсгол хийсэн. За энэ хүрээнд нөгөө олон жил хардчихсэн бүх нууц гэрээнүүд, оптик гэрээнүүдийг бид нэл болгосон. За энэ хүрээндээ бид нар шалгалтаар энэ оптик гэрээнүүдийг ямар үнийн дүнтэй тэр гэрээнүүдийг яаж хийснийг бид нар бүгдийг ингээд доктоогоод энд тайлан доторч үгэн тавьдсан байгаа шүү дээ. Ямар хэмжээний хохирлууд учирсан, ямар өндөр үнэтэй гэрээнүүд хийгдсэн. Энийг л бид нар одоо энэ ботлох өрөмтийг шинжилж суулгах сонсголын хүрээнд хоёр талын манахаас томилогдсон шинжилжтийн дүгнэлтийг
нөгөө оролцсон аж ахуйн нэгжүүдийг нотлох баримтаар ингэж мэтгэлцэж явах хэвээр юм аа хийгдэг учраас би хит нэг талыг барьсан одоо юм ярьчих гээд байна. Тэгэхээр уг нь бол энэ хяналт шалгалтын хуулинд бид нар цаашдаа жоохон өөрчлөлт оруулж заавал одоо энэ нотлох баримтын сонсголыг хийдэг болгох тэгээ энэ хяналт шалгалтын хуулинд процессын хуультай болгох энэ олон асуудал байгаа маа. Би таны асуултанд бол энэ 44 их найдын тухай асуудлуудыг яригдчихсэн. Тэгэхээр бид нар бол ерөн зүгээр алдагдсан боломж одоо бидний энэ гаргаж ирсэн одоо нүүрсэн дээр би зөвхөн танд одоо хулгайд алдагдсан нүүрсгээс гадна өнгөрсөн хугацаанд бид нар 7 сая тонн нүүрсийг 9-18 долларын зарсан баг. Энэ бол би хамгийн том хулгай гэж ойлгож байгаа. Английн зөрөө. Энийг бодож үзэх юм бол тэгээд энэ оптик гэрээнүүдийн үнийн дүн тэгээд нүүрсний одоо бидний батлагдж байгаа энэ зөвхөн одоо хоёр гайлын баталгаа талбай дээр шалгалт хийгээд гайлынхантай тулгаад бүтэн сар ажлын хэсэг гаргаад үтгэж хоёрхан гайлын нүүрс аж ахуулах талбайгаас 1.1 сая тонн нүүрс дутчихж байгаа шүү дээ. Бусад хэдэн талбай дээр нь шалгалт хийхэд 4 жилээр шалгалт хийхэд 2 сая тонн нүүрс илүү гарч байгаа байхгүй. Илүү гарна гэдэг нь бол наанаасаа их үсгүй үрс үргэн үс гэсэн үг шүү дээ. Их үсгүй нөгөө мөргөцөг янз бүрийн уурхаан амнаас алдагдсан үрс. Энэ болгоныг тооцоод үзэх юм бол ер нь ямар ч дүн гарч болох юм байлээ. Энийг бүгдийг тооцох юм бол би 40-80-аар тоологдох хэмжээний нүүрсний холгой гарсан гэдэгтээ бол энийг маргаадах зүйл өрлөн байхгүй. Хамгийн гол нь сонсгол хийгдлэгээгүүд би харамсаадах. Сонсгол хийж бид нар энэ нотлох баримтаар энэ зүйлүүдийг хийх байсан. Зүгээр харамсалтай нь одоо дахиад төр хороо байгуул сонсгол хийх юм байна. Ямар сэдвээр хийх юм бол би мэдэхгүй байна. Батард нэг шүнэ. За бодмоны мөн батард нэг шүнэ тодруулсан. Тэгэхээр зэрэг их хурл засгийн газар гэдэг уялдаатай ажиллахаар одоо тодорхой үр дүн гарч тухайлах юм бол энэ нүүрсний хулгайтай холбоотой асуудлаар энэ төр ороо байгуулад гамбол гишүүн өөрөө халаад энэ төр ороонд орж ажилласан ажилч гишүүч нь бол асуудлыг нэлээд дөрвөөгөө гаргаад ирсэн. Яг үүн дээр нь одоо засгийн газар бол одоо энэ асуудлуудыг өөр нийгмөр одоо нэг талдан шийдээд энэ ангилалтай холбоотой өчнөө одоо нүүрсийг зарж барлуулж дундаас нь ашиг олж исэн энэ бүх асуудлыг дэше одоо хил нөхцлөөр биржээр худалдаалах энэ арга хэмжээг авсны үр дүнд чинь одоо төсвийн орлого 1.8 давж бийлж тэгээд энэ цалин тэтгэврийн зөрүүг арилгах нэмэгдүүлэхээс хүсэлээ тулгунтсан олон асуудлыг шийдээд явж байна. Асуулт